Сайн мэцхан үзэгчтэй нээлттэй засаг нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Ахмадуудын тэтгэврийг нэмж өргөн хэрэглэдэг шатхууны татварыг тэглэж, Европын холбоо хар жагсаалтаасаа Монгол улсыг хассан зэрэг иргэдийн амьдрал, улс орны эдийн засагт шууд хамааралтай онцлог сэдвүүдийг бид багцлан хүргэнэ. Засгийн газар АИ-92А80 авто бензиний онцгой албан татварыг тэглэх шийдвэрийг гаргалаа. Монголчуудын хувьд нийтлэг буюу хэрэглэгчдийн 90% нь АИ-92А80 шатхууныг хэрэглэдэг байна. Энэ шийдвэр гарснаар дээрх төрлийн шатхууны хомсдлын асуудлыг шийдвэрлэж байгааг албаныхан илэрхийлж байна. Сүүлийн үед шатхуун түгээх газрууд иргэдэд АИ-92А80 шатхууныг түгээхгүйгээс үүдэж машины урт цуваа үүсч иргэд бухимдлаа илэрхийлж байсан юм. Тэгвэл нийтлэг хэрэглээ болсон шатхууны онцгой албан татварыг тэглэж асуудлыг зохицууллаа. Харин АИ-95, А98 болон дизелийн түвшний онцгой албан татварыг хэвээр үлдээхээр болсон байна. 2017 оны 7 дугаар сараас эхлээд олон улсын зах зээл дээр нефт бүтээгдэхүүний үн 1 баррел газрын тосны үн 45-аас байснаа одоогийн байдлаар 65 болж өссөн. Тэгээ судалгаа хийд үзэх юм бол энэ нефт бүтээгдэхүүний үн энэ 60-70 орчим доллар дээр хэлбэлцэх ийм төлөвтэй байгаа. За бид нар бол олон улсын валютын сандтаа бол энэ асуудлыг бол ярилцж байгаа. Орчин үеийн харилцаа мэдээлэл технологийн хөгжил өндөртэй үед мессеж байна, имэйл байна. Энэ зэргээр бол харилцаж саналаа солилцсон байгаа. Сая дизелийн оногдуулж байгаа онцгой албан татврын хувь хэмжээг бол өөрчлөхгүй гэдэг шийдвэрийг гаргаж байгаа. Бид бүгдээрээ мэдж байгаа. Дэлхийн зах зээл дээр нүүрсний үн өндөр байна, зэсгийн үн өндөр байна, алтны үн өндөр байна. Уул уурхайн салбар дээр үн өндөр байна. Тэгэхээр бид нар бол улсын зүгээс энэ нэг бол дизель дээр татаас өгөх замаар рууж болохгүй. Энэ дээр тэр зах зээлийн зарчим бол яхахгүй бол баримтлагдж явах нь зүйтэй гэдэг байр суурьтай байгаа засгийн газар. Үүнээс гадна 95, 98 гэдэг маркийн бензинүүд байгаа. За энийг бол олдоо боломжтой хүмүүсүүд авч хэрэгэлдэг. Ийм бензинүүд. Энэ дээрээ тэр зах зээлийн зарчим байна. Оногдуулах хэвээр татвар оногдуулаад явж байгаа. Харин А80, А92-ийн хувьд бол суур үнийг хөдөлгөж хэрсэлтэй байгаа учраас бид нар энэ засгийн газраас ийм шийдвэрийг авч хэрэгжүүлж байгаа. Цөөн тооны гадаад зах зээл дээрээс цэвэр нөлөөлдөг. Гадаад зах зээлийн дээр нефт бүтээгдэхүүнийн савлгаатай байгаа үед бол энэ гадаад зах зээлийн үнийн өсөлтийг Монголдо тэр тусмаа өргөн хэрэглээний бараан дээр учруулах шаардлагагүй гэж үзэж ийм зохицуултын арга хэмжээг бас төр засаг авч явах үүрэгтэй. Шатхууны үн нэмэгдвэл бидний өдөр тутмын хүнсэндээ хэрэглэдэг гурил, будаа, талах, сүүнээс эхлээд бүхий л бүтээгдэхүүний үн нэмэгддэг бичигдээгүй хууль үйлчилдэг. Тиймээс үнийн зөвлөлөөс монголчуудын хамгийн их буюу нийт хэрэглэгчдийн 90% нь худалдан авдаг АИ-92, А80 шатхууны үнийг нэмэхгүй байх шийдвэрийг өмнө нь гаргасан. Гэхдээ төр цаашид үнийг хүчээр барьж дийлэхгүй, татварын зохицуулалт хийгээд байх боломжгүй гэдгийг уулуурхай хүнд үйлдвэрийн яамныхан илэрхийлж байгаа юм. Шатхуун импортлогчид литр тутамдаа 100-аас 200 төгрөгийн алдагдaltaй ажиллаж байгаа мэдээллийг өгсөн юм. За гэтэл нөгөө талдаа импортлогчид дэлхийн зах зээл дээр шатхууны үн буурахад хямдруулдаггүй атлаа үн нэмэгдэхээр шууд л нэмэх гэж дайрдаг гэж олон нийт шүүмжилдэг. Харин энэ нь манай улсын төгрөгийн худалдан авах чадвар хэдхэн жилийн дотор өндөр хувиар буурсантай шууд холбоотой. Өөрөөр хэлбэл компани буйны байгууллага биш учраас үнэ бууруулад байх зах зээлийн боломж байгаагүй гэдгийг илэрхийлж байсан юм а. Уучлаарай. Үнэ чөлөөтэй тавиад нэг хэсэг жоохон шокгүй үүснэ. Дараа нь нийлүүлэлтийг сайн байх юм бол тийч энд махны үн яаж өсөд буурдагтай адилхан буурна. 10 компани байсан 83 компани байна шүү дээ. Энийг дахиад 160 болгож болно шүү дээ. Чөлөөтөл нийлүүлэлтийн л аль болох ихээр оруулж өгтөр лицензэл өгчөөж. Хэрвээ үнэхээр тэгж хэрэглэгчийг дарамтлаад байвал тэр хотын төвийнхөө колонкуудыг дахиад дуудлага худлаанд оруулах шүү дээ. Газрын чинь төр бол газрын төрийн өмчт байгаа үстэй. Нийслэлийн Аз иргэлийн газрууд. Энэгээр далиндуулаа буцаагаад бас энэ салбаруудыг нийгэмчлэх, буцаад хувьд авъя гэсэн бодлогод их гарч ирж байгаа. Уучлаарай энэ асуудал байхгүй.
Тэр бол лицензээрээ татвараараа датаасаараа л оролцож байгаа. Энэ гурван юм л зөв хийвэл болно те. Сүүлийн 10 гаруй жил бол энэ газар нутгийн жижиглэн борлуулалтын нэг төр ямар нэгэн байдлаар оролцож доктортой барих бодлогыг барьж ирсэн. Үе үеийн засгийн газрууд ийм бодлогыг барьж өнөө хүрч ирсэн. Одоо энэ цаг зуурын одоо юу гэдгийг гал унтраас нь тийм арга хэмжээгээ болж бодлогын одоо дөрвөлтөө өөрчлөлтийг хийж явах нь бол зөв байгаамаа. За урд нь бол импортлогч нэг 10 гаруй аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулдаг байсан. За 2013 онд газар нутгийн бүтээгдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулснараа энэ газар нутгийн бүтээгдэхүүн худалдаа эрхлэх аж ахуй нэгжүүдийн тоол эрс өссөн. За өнөөдрийн байдлаар газар нутгийн бүтээгдэхүүний худалдаа эрхлэхдээ импортын бөөний жижиглэнгийн худалдаа эрх хүүхийн 87 аж ахуй нэгж тусгай зөвшөөрөл аваад өгч байгаа. За өнгөрөөсөн шаттгийн хувьд бол 31 аж ахуй нэгж авч өгч байгаа. За савгч ерөнхийлөгч бас ярианда дурдлаа шатхууны чанар гэж. Бид нар бол ер нь үнийн доктортой байдлыг хангаж ажиллах гол фокус болохоос илүү шатхууныхаа хангамжийн асуудал дээр нэн тэргүүний игнэнд тавьж энэ дээр анхаарлаа хандуулж явах нь зүйтэй. Дараа нь энэ одоо чанарын асуудал. За тэгээ гуравт нь одоо энэ үнийн асуудал юм байна. Бид нар одоо чанар бол хангамжийн асуудлаа өндөө орхитуулж ирсний одоо үр урсгал нь өнөөдөр ингээ харагдаж байна. Цаашид шатхууны үнийн эмзэг байдлыг өөрчлөхийн тулд Дорногоо аймгийн Алтан ширээ сумын нутагт энэ оны 2 дугаар улирлаас газрын тос боловсруулах үйлдвэр барьж эхлэхээр шийдвэрлэлээ. Тус сумын нутаг дахь 150 га талбайг улсын тусгай хэрэгцээнд авахар тогтсон байна. Сайн шандаас газрын тос боловсруулах үйлдвэр хүртэлх салаа төмөр зам, хүнд даацын тусгай зориулалтын авто зам, эрчим хүч дамжуулах шугам зэргийг төрийн өмчит компани байгууллага хариуцаж гүйцэтгэнэ. Бүтээн байгуулалтын энэ томоохон ажлын үе шат бүрт тагнуулын ерөнхий газар, авилгатай газар, цагдаагийн ерөнхий газар, мэргэжлийн хяналтын ерөнхий газар зэрэг байгууллагын төлөөллөөс бүрдсэн ажлын хэсэг байнгын хяналт тавих юм байна. Нэгдүгээр улиралдаа багтааж нийт боловсруулах ажлын бэлтгэл ажил техник эдийн засгийн үндэслэлийг дуусгах нь ажил бол эхэлсэн явж байгаа. Нийт боловсруулах үйлдвэр байгуулагдсанаар дэлхийн зах зээлийн шатхын үнийн хэлбэлзлээс шалтгаалж, валютын ханшийн үнийн өөрчлөлтөөс шалтгаалж хэрэглэгчдийн нуруунд дээр дан төсөхгүй болно. Монгол улс газрын тостой болно. Ингэснээр 1.2 тэрбум долларын импортоор авдаг зарцуулга зогсоож 1.2 тэрбум доллартай тэмцэх дотоодын үйлдвэрлэл бий болж үндэсний үйлдвэрлэл хөгжиж дотооддоо шингэж эдийн засаг эрс сайжирна, төлөвийн баланс сайжирна. За нефтийн үйлдвэрийг дагаад химийн үйлдвэрүүд хөгждөг. Олон арван ажлын байрууд болдог. Олон жижиг үйлдвэрүүд хөгждөг, профины үйлдвэр бий болдог, мазут гардаг. Зам барилгын ажилч гэсэн ахис твшд гардаг. Тэгэхээр нефтийн үйлдвэртэй болох асуудал бол Монгол улсын эдийн засгийн ахис твшил, эдийн засгийн хувьсэл гарах үз Монгол улсын нийт ард түмэнд өрөг өчтөй чухал үйлдвэр болно. Сар шинийн баяр дүгсэн энэ үед монголчуудын өргөн хэрэгэлдэг шатхууны үн нэмэгдэхгүй болсноо нэрэгдэд яхарахгүй сайн мэдээ байлаа. Үүнтэй зэрэгцээд ахмадуудын тэтгэврийг 27 мянган төгрөгөөр нэмэх шийдвэр гарлаа. Энэ нэмэгдлийг 2 дугаар сараас эхлэн тооцож олгох юм байна. Мөн нийгмийн халамжийн тэтгэврийг 15 мянга, асаргааны тэтгэмжийг 6 мянган төгрөгөөр нэмэхээр боллоо. 390 мянга гаруй иргэн тэтгэвэр авч байна. Эдгээр хүмүүсийн тэтгэвэр 27 мянган төгрөгөөр нэмэгдснээр бүрэн тэтгэврийн доод хэмжээг 280 мянган төгрөг. За хувь тэнцвэрсэн тэтгэврийн доод хэмжээг 243 мянган төгрөг байхаар шинжиллээ. Энэ жилийн 2018 оны улсын төсөвт нийгмийн даатгал сангаас олгож буй тэтгэврийн хэмжээг нэмэгдүүлэхэд шаардлагатай 119.5 тэрбум төгрөгийг улсын төсөвт тусгаж хөрөнгийн их үзрүүл шийдвэрлсэн. Нийгмийн халамжийн тухай хуулиар ахмадуудаа цагаан сарын тохиолдуулж, улсын баяр наадмын тохиолдуулж насны хишиг тэтгэмж одоо бас олгодог. Энэ хуулийн дагуу бас 2 дугаар сард багтаж цагаан сарын өмнө ахмадуудаа 60-аас дээш насны ахмадуудад насны хишиг одоо тэтгэмжээ бас олгоно. Энэ ажлыг хугацаанд нь одоо олгохоор сангийн яамтай хамтарч ажиллаж байна. Манай улстай холбоотой нэг сайн мэдээ нь Европын холбооны гишүүн орнуудын сангийн сайд нарын зөвлөл Брюссел хотноо энэ сарын 23-нд хуралдаж татварын асуудлаар хамтран ажилдаггүй орнуудын жагсаалтаас Монгол улсыг гаргахаар шийдвэрлэлээ. Оны өмнөхөн Европын холбоо манай улсыг хамтран ажиллах боломжгүй гэж үзээд хар жагсаалтанд багтаагаад байсан юм. Харин одоо Монгол улс хар жагсаалтаас саарл руу шилжлээ. Тодорхой жишээлбэл бүгд найрамдах Солонгос улс, Макао, Монгол, Панам, Түнис, Арабын нэгдсэн Эмирт зэрэг улсыг саарл жагсаалт буюу татварын асуудлаарх сайн засаглалын зарчмуудыг хэрэгжүүлэх орнуудын шин жагсаалтанд оруулсан юм а. Хаслаа гэд
одоо энэ бүх асуудал бас шийдэгдэж байгаа биш ээ. Бидний хувьд бол нэлээд олон арга хэмжээнүүдийг авч хийх ёстой. Энэ юу вэ гэхээр татврын орчноо тэр олон улсын стандарт энэ түвшинд нийцүүлж одоо илт тод нээлттэй болгох чиглэлийн одоо эргэсэн орчны өөрчлөлтүүдийг бид нэр хийх ёстой. Тодорхой хэмжээний одоо мэдээлэл солилцох тогтолцоог үрдүүлж хэвшүүлж тэрүүн дээр нь ажилтнууд сургах боломжтой. Ингээд сангийн амнаас бас энэ глобал форум вебсийн чиглэлээр одоо манай хоёр ч хүн очсон ажиллаж байгаа гэдгийг би бас хэлмээр байна. Тэгээ буцалтгүй одоо Монгол глобал форумын зүгээс одоо Монгол улсын сангийн ам дээр яг энэ чиглэлээр бас санхүүжилт авах, дэмжлэг авах чиглэлийн яриа хэлцлүүдийг бол яг өнөөдрийн байдлаар бол хийгээд ажиллаж байгаа. Бас энэ чиглэлээр бол нэлээд ажлыг бол зохион байгуулна гэдгийг би хэлмээр байна. Цаашдаач бас нэлээд их хурлаар зарим хуулийн өөрчлөлтүүдийг бид нар оруулж батлуулах учиртай. Тэгээд Европын холбооноос бол Монголыг бол харж агсаалтаас гаргана гэдэг нь цаашдаа татврын хууль орчныг нэлээд ойр одоо харж байх байна гэдэг нь бол ойлгомжтой. Ингээ хамтарч ажиллах чиглэлээр яриа хэлцлүүд бас хийгдээд явж байгаа гэдгийг хэлье. За үүнээс гаднах нэг зүйл бол энэ Монгол улсын зээлжих зэрэгэл бол сая Moody's нэмсэн. 2017 оны 11 сард эрэхтэй Moody's бол нэмэхгүй гэж хэлжээ явсан шүү дээ. Харин 2 сарын дараагаар эргэж үзээд Монгол улсын зээлжих зэрэглийг бол нэмэгдүүлж байгаад бол баяртай байгаа. Яагаад гэвэл юм бол 2012 оноос хойшоо энэ Moody's-ийн зээлжих зэрэгэл бол Монгол улсын хэмжээнд бол 5 шатлал унчаад байж байгаа. C-рүүгээ унтсан. Хамгийн доод ангилалд байсан C-рүү унтсан байсан зэрэглэл одоо B рүү одоо орж ирээд явж байгаа. Тэгэхээр энэ юу харуулж байгаа юм бэ гэхээр Монгол улсын эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд бол сайжирч байна. Эдийн засгийн өсөлт бол 4.5-тай гарахаар байна. Валютын нөөц нэмэгдэж байна. Төсвийн алдагдал нэлээд хэмжээгээр бууж байна. Төсвийн сахилга батыг сайжруулах чиглэлийн арга хэмжээнүүд авагдаж байна. Гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэж байна. Валютын нөөц нэмэгдэж байгаа. За эдийн засгийн салбарт авч хэрэгжүүлж байгаа бодлогод одоо ойлгомжтой тодорхой болж байгаатай холбоотойгоор энэ зээлжих зэрэгэл бол нэмэгдэж байгаа. Европын холбооны татврын өөрийнх нь одоо энэ систем, орчин, тогтолцоо нь одоо маш өндөр хөгжсөн юм байна л да. Ялангуяа энэ одоо терроризмоос одоо зайлсхийсэн терроризмын одоо мөнгө дамжихгүй санхүү татврын орчин одоо их одоо төгөлдөрчсөн ийм асуудал юм л да. За мөн нөгөө төр мөнгө угаах тий одоо ажиллагаа одоо хаасан олон тооны эрсдлүүдийг хаасан ийм одоо санхүү татврын орчинтой. Тэгэхээр одоо бид нар бол энэ 2 жилийн хугацаанд одоо өөр манай талаас хийж байгаа татврын орчинд санхүүгийн одоо системд хийж байгаа нааштай өөрчлөлтүүд сайн засаглалын чиглэлд Европын холбооны стандартыг хэрэгжүүлж байгаа байдал тийм энэ бүгдийг бид нар одоо үүрэг амлалтаа сайжруулахад авцсан байна гэсэн үг. Тэгээ энийг бол бид нар тухайн үед одоо үүрэг амлалтаа сайжруулж явах ёстой. За нөгөөтэйгүр бид нар тухайн бүрдэнд гаргадаг тайлан мэдээлэлээ бол одоо тухайн үед нь одоо бүр нь одоо өгөөд явах ёстой. Саарл жагсаалт гэдэг маань бас мөнгө угаах эрсдэл байна гэсэн үг. За терроризм мөнгө дамжих эрсдэл байна гэсэн үг. За тэгээ мөн одоо хар тамхи одоо олон одоо муу хар мөнгө өгдөг штэ. Энэ бас ийм эрсдэл байна. Тийм эрсдлийг арилгахын тулд Европын холбооны энэ одоо туршлагыг, Европын холбооны стандартыг, сайн засаглалыг өөрийнхөө одоо татврын орчиндөө хэрэгжүүлэх ёстой гэсэн үг. Хэрвээ гэх юм бол бидний саарл жагсаалтаас гараад цааш одоо олон сайжраж явна гэсэн үг. Монгол улс татврын асуудлаарх сайн засаглалын зарчмуудыг 2 жилийн хугацаанд хэрэгжүүлэх үүргийг хүлээсний үндсэн дээр харж агсаалтаас инхүү гарлаа. Монголын аж ахуйн нэгжүүд 7200 гаруй нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг тарифын хөнгөлөлттэйгээр Европын холбооны гишүүн орнууд руу экспортлдог. Европын холбоонд Герман, Их Британи, Франц, Бельги, Австри, Польш, Португал, Итали зэрэг 28 орн багтдаг. Энэ том зах зээлтэй хамтран ажиллах боломж хязгаарлагдвал бусад улс орны Монголд итгэх итгэлт ч сөргөөр нөлөөлнө гэдгийг эдийн судлаачид илэрхийлж байсан юм а. Харин ийхүү асуудлыг шийдвэрлэснээр хоёр талын бизнесийн харилцаа хэвийн үргэлжлэх боломжтой боллоо. Дэлхийд даяар аж ахуй нэгж хүн амын орлогын албан татврын мэдээллийг ил болгох шаардлагатай гэж үзэж байгаа. Учир нь дээрх хоёр төрлийн татвартай холбоотойгоор дэлхийн нийт баялагын 8-9%-ийг шударга зарчмаар авч чадахгүй байгаа нь байна. Монгол улсын хувьд арилжааны банкнд дах гадаадын иргэдийн дансны хуулга, Монголын аж ахуй нэгжид хувь эзэмшигч гадаадын иргэдийн бүртгэлийг татврын байгууллагаар дамжуулан авдаг байх асуудал хөндөгдөж байсан юм а.
Зарим аймагт өвөлжилт хүндрэх төлөвтэй байгаа учраас гамшигаас урьдчилан сэргийлэх, гамшигын эрсдлийг бууруулах, мал твэргээ алдахаас өмнө малчтад өвс тижэл хүрэхээр засгийн газар шийдвэрлэлээ. Энэ дагуу улсын нөөцийн салбар цэгт байгаа 6700 гаруй тонн өвсийг үнэгүй 5200 тонн тижээлийг 50% хямдруулан ар хангаа, баян хонгор, булган, баян үлгий, говьалтай, дундговь, завхан, төв, ховд, хөвсгөл, хинти, өвөр хангаа, өмнө говь, Улс аймагт хуваарлах юм. Одоогоор нийт нутгийн 80 гаруй хувьд засан бүрхүүл тогтоод байна. Өвөлжилт 110 суманд хүндэрчээ. За хар хорин сумын нутгаар зундаа гандуу байж намар анхны цас бороотой холилдон орсны улмаас мөсөн бүрхүүл тогтож мал өвөлжүүлэхэд бэрхшээлтэй болсон. Тиймээс 200 гаруй айл өрх 115 мянган малаа Баянгол, Санд, Төгрөг, Зүүн Баян улаан, Тарагт сум, мөн Дундговь аймгийн Сайхан овоо, Өмнө Говь аймгийн Мандал овоо суманд дотроор өвөлжүүлж байна. Орхон баг, Нариу хөр багийн хувьд бол малчт нь хойд уулаадаа шахаж буусч өвөлжж байгаа энэ жил. За тэгээ сүүлийн 2 удаагийн зас оролтоор нэлээ малчт маань нэлээ хүндэрч эхэлж байна. Сум орон нутгийн зүгээс бол аль болохоор малчтаа хямд үнэтэй өвс тижээлийг татаж хөргөж баг тусвар дээр нь хөртөмжтэй хөргөж өгж байгаа. Цаг уурын мэдээллийг бол утсаар голцоо мессежээр сүлжээ бас нөгөө жигүүд бас заримдаа хүндрэлтэй зарим хэсэг нь холбогдчихгүй дөрөв мессежээр голцоо тэгээд утсаар хөргөж мэдээлэл тарааж цаг уурын мэдээллийг өдөр болгон утсан дээр нь өгж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх Rio Tinto группийн гүйцэтгэх захирал Жан Себастьян Жаки хүлээн авч уулзлаа. Ерөнхий сайд хүрэлцэх уулзалтын ихэнх хэлэхдээ хөрөнгө оруулагч талуудын хувьд бид оюу толгой төслийг Монголын ард түмэнд өгөөжтэй байлгах, оюу толгойн гүний уурхайн бүтээн байгуулалтыг үр ашигтай хэрэгжүүлэх шаардлагатай. Хамтарсан ажлын хэсэг байгуулах нь зүйтэй. Хувь нийлүүлэгчийн хувьд Монголын төр, Монголын ард түмэн оюу толгой төслийн үр ашгийг нэмэгдүүлж өгөөжийг нь хүртэх нь эцсийн зорилго. Иймд төслийн санхүүжилтийн зардал болон зээлийн хүүгийн хувийг бууруулах шаардлагатай байна гэдгийг илэрхийлжээ. Мөн 5 толгой ордод түшиглэн станц байгуулж говийн бүсийн эрчим хүчний хангамжийг нэмэгдүүлэх бүтээн байгуулалтыг хийх хэрэгтэй. Нүрсний экспорт, ачаа тээвэрлэлтийг эрчимжүүлэх, төмөр замыг барих ажлыг эхлүүлэх цаг нь болсон гэсэн байна. Rio Tinto группийн гүйцэтгэх захирал хэлэхдээ Монгол Улсын ерөнхий сайдын хамтарсан ажлын хэсэг байгуулах саналыг хүлээн авч санхүүжилтийн зардлыг бууруулах арга замууд, эрчим хүчний шийдэл болон бусад дэд бүтцийн асуудлаар хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх, хамбогдод төрх хувийн хвшлийн хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлэх яриа хэлэлцээг идэвхтэй өрнүүлэхийг дэмжиж байна. Цаашид хөрөнгө оруулагчид тууштай, доктортой бодлого хэрэгжүүлж өгөөжөө өгөх урт хугацааны шийдэлд хүрэхийн төлөө Монгол Улсын засгийн газартай хамтран ажиллах хүсэлтэй байна гэсэн байна. Rio Tinto Group Монгол улс дахь үйл ажиллагаагаа өргөтгөж хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлэх, хайгуулын хөтөлбөр болон олон улсын технологийн үйлчилгээний чадвараа бэхжүүлэх зорилгоор төлөөлөгчийн газраа нээсэн. Оюутлогоо уурхайн Rio Tinto Group-ийн хамгийн аюул осолгүй өндөр бүтээмжтэй олон талд дэлхийн хэмжээний төслүүдийн нэг болсон. Одоо 14 мянган орчим ажилтан ажиллаж байгаагийн 90 гаруй хувь нь монголчууд юм байна. Үзэгч та бүхэнд нээлттэй засаг нэвтрүүлгийн шинэ дугаар хүрлээ анхаарлаа хандуулсанд баярлалаа.